Тухайлбал Говь Сүмбэр, Архангай, Дорногов, Орхон, Дархан, Сэлэнг аймаг руу зорчих иргэдийг постоор нэвтрэхэд нарийн шалгаж байна. Мөн тээврийн хэрэгсэлт аль болох бага хүн суулгах хэрэгтэй гэдгийг эрүүл мэндийн байгууллагын ажилтан хэлж байсан юм а. Мөн сэжигтэй болон халуурсан шинж тэмдэгтэй иргэнээс төргөвчлсэн оншлуураар ахин шинжилгээ авах юм байна. Тээврийн хэрэгсэлт дотор яг кабинда болохоор нэгээс хоёр хүнтэй л явах хэрэгтэй. А тэрнээс илүү хүнтэй явах юу шаардлагагүй. Төрөвчлсэн шинжилгээ авчих хэрэгтэй манайх бол ер нь. Тэр төрөвчлсэн шинжилгээ чинь төрөвчлсэн шинжилгээгээр л тэгэл гарах орох хүмүүс оруулж гаргаад тэгээ явуулж байгаа. Өглөөнөөс хойш за 95 тэрэг хэрэгсэл гарсан байна. А Улаанбаатар хот руу орсон хөдөлгөөн нь бол 67 тэрэг хэрэгсэл орсон байна. Ерөнхийдөө 12 сарын 1-ээс нэг хөдөө орон нутг руу яг гарах зөвшөөрөл нэгсийг өгөөд явах тухай үед бол ачаалттай байсан. Одоо бол ерөнхийдөө бас эргээд хэвийн байдалтай шилжүүл гайгүй болсон байна. Аа тэгээд яг QR кодыг тэ үзэж шалгаж одоо энэ багжин дээр хэлхэснэр шалгаж байгаа. За мөн эргэдэг нөгөө PCR шинжилгээний хариуг үнэлцэлж энэ дээр ерөнхийдөө нэвтрүүлж байгаа. Шинжилгээний хариу гарах хугацаа харилцан адилгүй байгаа учраас шинжилгээний хариу гарсны дараа иргэд автобусны тасалбараа захиалах хэрэгтэй юм. Орох гарах хөдөлгөөний постууд дээр мэрэгжлийн хяналт, эрүүл мэндийн байгууллага, цагдаагийн байгууллагууд 24 цагаар ажиллаж байна.